За, энэ байрны баруун хойд тал руу Баян хайрхан уулын зүүн талд ийм нэг гүнзгий нүх байна. Энэ нүхийг сонирхъё. Хөнгөнж дуугараад байна. Гэрийн бүс орсон гэж ороод өгөхгүй байсан гэж яриад байгаа гарах наачаа. Ямар Дотор ирмэг дээр нь тавь. Хэдэн санж байна? 50 санж. 50 санжийн амсартай юм байна, тий? За. Чулуу шидлээ. Чулуу шиднэ. Юу хөө зүгээр аймаар юм бэ? Гэтэ одоо дуугарахгүй л гэсэн чинь. Сая ямар шүү дуугаар ирнэ? Сая одоо юм нэргэж байгаа шиг л пүнк гээл гэсэн. Тий. Тэр чи одоо туулга төөд жигүүр бид дөрөв шиг дөрвөл чулуу шиг ирээсээ дуугар тийм дуугарахгүй байсан. Саяных бол одоо зүгээр юм бараг тэнгэр нэр гэж байгаа пүнк гээд аймаар л юм. Ишиг унаад тэр чулуунд нь тэгэлдээд тэгээ бидэд авсан байхгүй. Би тэр жигүүр дээр авсан байхгүй. Оо том шиг тэр чи харин тэгээ тэр нэг чулуу байхгүй бол тэр ишиг чинь доош бүр гүнд нь яваад тэгээд үхэн шүү дээ. Тэгээ. Тэн дээр тээгэлдээд зэ харин хэн Монхоо хинад морьтой явж байгаад энд ишиг дуугараад байна. Би харахгүй юм. Тэгээ жигүүр яваад энэ үдсэн энэ нүхэнд байна. Тэгээ наа хоёлоо очиж авъя гэх. Тэгээ бид тэр ирж авсан. Одоо бол тэнд яамны банк тавьчихсан байгаа юм биш. Тэгээ одоо яамны банк тавьсан байгаа шүү дээ. Одоо тэр яамны банк бол ер нь орохоор болж байна. Тэгсэн бай. Одоо юм модоор ингээд хаагаал. Одоо чи модоор хааж хаалт хийх гэж байна уу? Мал орчихно гээд. Тий, мал орчихно. Энэ чи мал.